Бага энэ одоо нөгөө сайжруулсан төлөвчтэй холбоотой ямыг одоо ямар хэмжээнд авч үзэж байна? Энийг их хурл анхаарал таахгүй бол энэ чинь одоо аимшигын хэмжээнд очсон байж шээ. Одоо өрчин ихэд шилх юм бол 3 том хүн 3 хүүхэд угаарцсан мэдээтэй байж. Нийтдээ бол энэ чинь 48 хороо нийслэлийн 48 хороог одоо хамарсан ийм асуудлууд ирээд байна. Бид тухайн үед энэ сайжруулсан төлөвшөө үйлдвэрлэхтэй холбоотой юм ярьж байхад бид бол санал байр сууриа илэрхийлж байсан. Гэхдээ энерги ресурс компани одоо хаягдлыг ашиглана гэдэг чинь хайшаа юм болох юм бэ? Наадах чинь бол одоо гангийн зориултай өндөр калоритой нүүрсийг ийм ахын хэрэглээнд одоо хэрглэж болох юм уугүй юу? Энэ Багнуурын одоо нүүрс чинь бол тэр хорт хими нэгдлүүдэн зөвшөөрөгдөх хэмжээнээс асар өндөр дүнтэй байна шүү гэж тухайн үед алтан хуйгийг энэ Багнуурын нүүрсийг Улаанбаатар руу зөөж оруулж ирж Улаанбаатарын утааг одоо 40-50% нэмэгдүүлэх энэ ажлыг хийж байхад их хурл дээр одоо энэ асуудлыг тавиал байж ирсэн. Тэгтэл тэр энерги ресурс компани одоо хаягдл угаасан нүүрсний хаягдлыг нь тэгээд барьцлуулагчтай холиод ингээд одоо шахмал дүнч нэртэй ийм юм хийгээд тэгээд тэрийг одоо улсынхаа нийслэл нийт хүн амынхаа одоо тал илүү хувийн амьдарч байгаа энэ Улаанбаатар хотод одоо туршаад байдаг. Гэхдээ энэ ч одоо болохгүй байх гэж нэгэн тодорхой болчиход байгаа энийг одоо яагаад зогсоод байгаа юм бэ? Гэхдээ энд бол ерөөсөө одоо Монголын төр бол онцгой яаралда бүр шуурхаа хойшлуулахгүй арга хэмжээ авмаар байгаа дэндүү хойрог байна гэж одоо бид үзээд байна. Би энэ хурлын байнгын хорооны хурлууд дээр би байнгын асуудлыг тавьж байгаа. Ямар нэгэн одоо зочроо энэ дараа хэмжээ авч байгаа юм аа. Энэ хийж байгаа одоо албан тушаалтнууд бол байнга өөрснийгөө хамгаалсан өмгөөлсөн иргэд олон төм рүү буруу чигсэн ийм мэдээлүүд хийгээд байна. Энэ чинь одоо тэр яндангаараа зуухныхаа амар утаа алддаг ийм зуухтай чинь хичнээн 10 жил одоо Улаанбаатар хотод амьдраад ирсэн ийм иргэд шүү дээ. Тэгэхээр өнөөдөр одоо энэ зуухнасаа болоод байна, яндангаасаа болоод байна, битүүн жил алдагдаад байна гэдээ ингэж яриад байдаг. Гэтэл наад сайжруулсан түлшин чинь ерөөсөө огт болохгүй одоо тэр хорт нэгдэл ямар нэгэн буруу юм байгаад байна гэдэг нь тодорхой байгаад байхад энийг яагаад одоо зогсоод байгаа юм бэ? Энэ Багнуурын архинаас хордсон 10-р хүн амьнасаа алдсан тэр үед чинь бол Монголын төр одоо бүх холбогдох байгууллууд ямар түргэн шуурхаа одоо ажил арга хэмжээнүүдээ авч явуулж ийлээ. Одоо ингээд энэ хүний алтан аим гэдэг чинь ерөөсөө бүр хайхрах эзэн байхгүй тоохоо болсон юм ерөөсөө ямар ч цочрол байхгүй өнөөдөр хүртэл явах юм. Ийм байж одоо болмооргүй байж ярал таарах хэмжээ авах хэрэгтэй байна гэж би ийм санал хэлэх гээд байна. За маргааш гишүүдийн асуулга хариултын цаг байгаа. Улсын хурлын гишүүн бям цогтоос шахмал түлшний асуудлаар 9 сарын 26-нд тавьсан асуулгын хариуг сонсохоор төлөвлөж байгаа. Энэ үрэндийн шахмал түлштэй холбоотой асуудлыг маргаашийн засгийн газрын 5-р өдрийн үдээс хойших чуулганаар хэлцээ гэж шадар сайдын төвшин бүлгийн дагтсрын дарга нар ийм саналыг төшүүлж ярилцсаж шийдвэрлсэн байгаа. За одоо хоёнгагийн болорч болно гэж.